Тусцсан гинэ, хоргоо хавдар тусцсан гинэ гэдэг одоо янз бүрийн мэдээ бол биднэрт бүр ингээ байнгын болчиход байна шүү дээ. Гэтэл энэ аппаратн дээр болохоор хорт хавдрын эс тэ 42.5 дээр мөхдөг гэж байгаа байхгүй юу? За, тэгэхээр энэ дээр болохоор яаж вэ гэхээр энэ аппарат өөрөө 80 градус хүртэл халдаг. А би бол 60 хүртэл бол хэрэглэж байгаа. 60 нь хангалттай байгаа байхгүй юу? Тэгтэл 60 хангалттай байгаад ахад 42.5 гэдэг бол бүр хангалттайгийн хангалттай байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нар хорт хавдраас айдаг цаг үе бол өнгөрччээ. Тэ, сая одоо манай Гэрэлмаа захирлын ярьсан микробиомоор, микробиомын манай тэр багш болохоор яасан бэ гэхээр хорт хавдар туссан хадам ээжигээ эмчилсэн шүү дээ. Тэгээд тэр одоо юугаа меню биднэрт зааж өгсөн. Бид нар энэ дээр хорт хавдрын эсийг эсээс бид нар айдаг цаг биш болчихжээ. Зүгээр бид нар харин өвдөхөөс өмнө нэгдүгээрт яг та бүхэн шиг ингээд өмнө нь цаг